Сарын 10. Дуулчлаа юм. Төрсөн нутгийн минь зан олны буян заяан тэгшиж амар амгалан амьдрахын бэлгэдэл энэхүү хэрэл зургийг бүтээв. Их хурлын гишүүн Гишүүд зам Батбаяр. Батбаяр аа. Батбаяр чинь аваатайгаа ирээд ирсэн. Тийм, харин явсан. Энэхүү 16 жил хамгийн анхны засгийн тулд энэхүү хэрэл зургийг бүтээв. Нутгийн зан олны буян заяан тэгшиж хайр. Миний нутгийн аваад хэмшин. За, энэ суваргын ойртуул шаргал юм байна. Сурмаажаа эгч ээж хоёр явж байна. Нийтдээ 108 ширхэг суварга. Хамгийн эхлээд ерөнхийлөгч Элбэгдоржийн суварга тэнд байна. За, тэгээд Дэмбэрэл гишүүний суварга гээд ингээд нэг суварга нь 5 сая төгрөгөөр бүтсэн ийм 108 ширхэг суварга байна.